Hey guys, юу яцхан. За өнөөдөр бүгдээ remix-ийн tips-ын чигсээрээ тэр remix-ийн шинэ апдейтийн талаар ярилцсанаа. Тэгээд яг тэр апдейтийн юуныхын талаар ярилцсанаа. За хэрвээ бид нар одоо тэр шинэ medium post нарах юм бол version 1.25 release болсон байлээ. Тэгээд энэ дээр бол ийм гоё feature гарсан байлээ. Clone a repo in the file explorer гэдэг. Тэгэхээр энэ байх боломжтой байх юм бол ер нь бол бид нар одоо иймэрхүү solidity smart contract бичсэн одоо Github Repo байгаа шүү дээ тий. Тэрийн clone-дод шууд ажиллах боломжийг бүрдүүлсэн байлээ. За бүгдээ хараа юу ч гэсэн би бол одоо энийг бол traveler бичсэн. ERC20 factory example байгаа. Тэгээ энийг би одоо хэрвээ GitHub-ийн URL-ийг авах юм бол тэгээд одоо бид remix-ийнхаа file export дээр энэ button байгаа шүү дээ. Энэ button-ээр дарах юм бол бидний GitHub-ийнхаа тэр нөгөө код байгаа repository дээр URL-ийг бичих хэрэгтэй. Окей, энэ дээр ингээд бид нар оруулах юм бол шууд remix бидний өмнөөс тэр repo-г бол clone-дод одоо remix дотроо гаргаад ирэх юм бэл. Nice. Тэгээ хамгийн гоё зүйл нь яаж байгаа вэ гэх юм бол энэ одоо юу болоод үлдэх юм бэлээ. Одоо workspace л үлдэх юм бэлээ. Тэгэхээр би одоо default workspace руу ороод энийг гаргаа буцаа оруулах юм бол байж ах хэвээр. Nice. Тэгэхээр үлдсэн байгааз. Тэр надад nice санагдсан. Тэгээ хэрвээ бид нар яг remix дээрээ GitHub-ийн аккаунтынхаа access key-г энэ дээр одоо ингээд settings руу орж байгаа тавьчих юм бол хаанагаа лээ. Энэ GitHub credentials энэ дээрээ тавьчих юм бол бид нар хэрвээ remix дээр бид нар энэ чинь ямар нэртэй хэлээд git тийм энийг асаацсан байх юм бол бид нар бас remix дотроос git commit, git add, git push гэдээс хийж болох юм байлээ. Бас git pull хийж болох юм шиг билээ. Энэ. За guys, remix-ийн шинэ апдейт дээр ийм гоё шинэ фичер орсон байлээ. Тэгээд би бусад гоё фичерийн талаар тус нь бичлэгийг оруулчихнаа. Дараагийн дугаарт бай.